Би хүй гайс 20,000 төгрөгөөр хэмээний нас өмсгэд авсан чинь одоо хараа. Нөгөө тал нь бүр байхгүй болсон зү би одоо нэг гэртэл өмсөж байгаа. Би 3 удаа л өмссөн зү 3 удаа л өмссөн. Тэгээд тгсэн чи хараа ий. Нөгөө тал нь бүр амар том болсон. Бүр юм том. Fucking scam man. Би Номонгоос 60,000 төгрөгөөр гой ноолоор 800 зузаан гой өмс аваад өмсгэд баг 3-4 сар өмсчихэж ингэж өсгөнд торж байгаа байхгүй. That's a fucking scam man. Энэ ноосоо өмс битий явж байгаарэ. Ноолоор өмс ялангуяа амар хурд илэгдээд алга болчихд юм билээ.